Яа, сайн мэцхан уу, намайг Ирхвэр гэдэг. Би хэвлэлийн график дизайнер мэргэжилтэй. Гэрэл зурагч нь чөлөөт уран бүтээлч юм байна. (2017) оноос эхлээд ерөнхийдөө пянзанд дуртай болоод пянзны дугуйлалт тэгээд яг нөгөө пянзаа тоглуулж явах үеийн мэдрэмж энэс нь болоод ерөнхийдөө пянзан дуртай болж эхэлсэн. Тэгээд ер нь явандаа нөгөө пянзнууд маань баг багаар ихсээр байгаад ерөнхийдөө цуглуулах хоббитэй болоод ер нь хамтлагтуучдын өөрсдийнх нь цомгон дээр гар үсгийн зурулж авахар ер нь нэг пянзны үнцийн өсөх тэгээд өөрт бас цуглуулганд илүү үнцэнтэй байдаг учраас ирсэн хамтлагтуучдынхаа боломжтой хамтлагтуучдын гар үсгийн ер нь их цуглуулж авдаг болсон. Энд болохоор нөө 2023 онд Cigarettes After Sex хамтлаг ирэхэд энэ 5 цомог дээр нь гар үсгийн зурулж авч ирсэн байна. Jan Cry гэдэг цомог нь байна. Тэгээд сая 2024 онд энэ Kings of Convenience хамтлагийнхаа ирэхэд бас би өөрөө нөгөө яг тоглолтынх нь гэрэл зурагч нар ажиллаад тэгээд энэ хамтлагийнхнаар нь 2 цомог дээр нь гар үсгийн зурулж авсан. Ер нь нөгөө Монголоос олдохгүй байгаа пянз ч юм уу альсвал яг бэлэн байхгүй байгаа альсвал үнэтэй ч юм уу тиймэрхүү асуудлууд их байдаг. Тэгээд яг нөгөө өөрийнхөө хайж байгаа пянзыг сторогоос хайгаад захиалаад авчих юм бол арай илүү олд зихтэй гэх юм уу. Тэгээ үүний хувьд бас ер нь боломжийн санагдсан. Тэгээ миний хувьд болохоор ер нь нэг тоглолтуудаас өмнө тоглолтууд нэг сар 2 сарын өмнө зарлагдчихад нэг сарын өмнө захиалчих юм бол 2-7 хоногийн дотор ч юм уу ирчдэг болохоор тэг захиалж ирнэ авдаг. Playtime фестивал яг үндсэн гэрэл зурагч нар ажилладаг болохоор хамтлагтуучтай тайзны ард ч юм уу таарах боломж гардаг. Тийм болохоор ер нь 2025 оны ирэх хамтлагтуучдыг ер нь лайн ап зарлагдахыг хүлээж байгаа. Тэгээд лайн ап зарлагдчих юм бол тэндээс хамтлагуудынхаа цомгуудыг ерөнхийдөө захиална гэж бодсон байна.